болон одоо бусад хуулиудыг их хурлаар бас баталж байгаа явдалд бол гүн талархалтай байна. Тэгээ ГАН гишүүнтэй бас энэ ажлын хэсэгт талархаж байгаагаа илэрхийлье. За, засгийн газраас өргөн мэдүүлсэн нэмэгдсэн хүртэхийн албан татварын суудган төлөгчийн бослогыг 400 сая болгоё гэдэг бол бас бодиттой үндэслэлтэй бас ийм шинэчлэл. Яагаад вэ гэхээр нийтдээ нэг 23 мянган аж ахуйн нэгж. Түүнээс чинь бараг одоо энэ дотор чинь зөвхөн аж ахуйн нэгжүүд биш, иргэд байгаа байхгүй. Тэр суудган төлөгчийн бослогын 50 саядаа тухайн одоо нөөц төлөгч маань хүрчхээрээ түүнийгээ одоо иргэд дээр бусад одоо хамаарал бүхий одоо гэр бүлийнхэндээ ч юм уу ингээ хуваарилаад тэр жижиглээд байгаа. Харин эсрэгээр 400 сая гээд бослогыг нь ингээ нэмэгдүүлсэн тохиолдолд болвол ийм одоо жижиглэх асуудал үүсэхгүй. Тэр яг хуулийнхаа хүрээнд бол тэр нөөтөө төлөөд л явна л гэсэн үг байхгүй. Тэгэхээр бараг 23 мянган аж ахуйн нэгж иргэдийг дэмжих зөв бодлого бол энэ нөөтийн суудган төлөгчийн бослогыг 400 сая болгож байгаа явдал. Энийг одоо иргэд аж ахуйн нэгжүүд бол бас анхааралтай бас ажиглаад хараад сууж байгаа. Тийм учраас бол энэ нөөцийн суудган төлөгчийн бослогыг засгийн газраас өргөн мэдүүлсэн энэ 400 сая төгрөг болгож нэмэгдүүлснээр нь би бол дэмжиж өгөх нь бид нарт бол өндөр ач холбогдолтой гэж ингэж үзэж байгаа юм аа. Зүгээр ий баримтаар бол бид нар бүгдийг бүртгэж аваад 100% буцаагаад олгоод явж болно шүү дээ. Хэрвээ үнэхээр одоо далд эдийн засаг дэмжинэ гэж одоо ийм шүүмж байвал. Гэхдээ одоо ч гэсэн яг адилхан. Ерөөсөө 50 саяынхаа босгонд хүрээл ирэхээрээ жижиглэчихдэг байхгүй. 400 сая болгоцсон тохиолдолд бол ийм жижиглэх асуудал бол үүсэхгүй. Яг хуулийнхаа хүрээнд 23 мянган аж ахуйн нэгжийг бодит утгаар нь бол дэмжих ийм бодлого гэж бол бодоод байгаа. Тэгээ үүний хүрээнд бол бичил жижиг аж ахуйн нэгжүүд хувь хүн бизнесээ өргөжүүлэх, томруулах нөхцөл бол бүрдэнэ. Дээрээс нь аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, хувь хүний орлогын албан татварын бааз суурийг бол нэмэгдүүлнэ. Харин ч эсрэгээр далд эдийн засгийг бууруулах эерэг нөлөөтэй ийм бодлого бол энэ 400 саяын босго юм а гэж би бол одоо үзэж байгаа. Тийм ч учраас засгийн газар өргөн мэдүүлсэн. Энэ татварын хуулийн шинэчлэл бол нөгөө 1% дээр бол 2.5 болгосон нь өөрөө бараг 180 мянган компанид байхгүй. Энэ нөөцийн суудган төлөгчийн бослогын 400 сая чинь 23 мянган компанид. 6-аас 10 тэрбум дээр байгаа чинь бараг 300 компанид гээд бүлэг бүрт хүрсэн бодлого бол энэ юм а гэж болж байна. 50 саяын бөөгнөрөл бол огт үүсгэхээ болино. Энэ 400 сая болгочихвол. За, 13 цаг болсон байна. Чуулганы хуралдааныг үргэлжлүүлье. За, гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.